За, 3-7 хоног үргэлжилсэн их борото өдрүүдийн дараа ингээ бид нэр аялаа эхлүүлээд явж байна. За, энэ бол одоо туул голын урд байдаг нөгөө босгын гүрний орчинд байдаг замтын даваа гэдэг даваа шүү дээ, тийм ээ. Тий. За. Хава удаан бороо орсон тий. Тэгээд нүлэн хүлээж байгаа борооны сэмхийгээр явсан. Энэ орчин нүрт одоо ингээ бороо орцсон. Тэр цаана манан арилаагүй байж байна. Тий. Намсаг зурга цаагаад. Тий. За. За, одоо энэ чи одоо ингээ туул гол руу уруудаж явж байгаа юм шүү дээ, тийм ээ. Бүгдээ их урам зоригтой, хөвжөлтэй. Хөвжөлтэй. Сайн хавцгааж байгаа. Ер нь бол эхэлцгээсэн, тийм ээ. Сайхан явсан. За, энэ бол одоо нөгөө босхын гүрний орчинд одоо ирж байна. Сайхан шаардлага алгарсан. Босхын гүр одоо өнгөрөөд нь хэсэг шавар байдаг. За, тэр хэсгийн шавар дээр л одоо ихний шаварлууга гэлгэр машинууд ороод шинүүтэй шавардтал бүгд мат өнгөтэй болж эхэлцгээж байна да. Шавар болгоно бүгдээрээ бууж харж замаа сайн харж хөлгөлж хаагуур явах уу. Осол дэвдрэлгүй явахын тулд нэлээ. За, хянуур явцгаасан гэж болно. Бид нар энэ аяллаа нэлээ удаан хугацаанд ерөнхийдөө судалсан, өмнө очижсэн газар учраас тэгээд сатлайтаас байнгын зургаар мэдээлүүдээ авчихсан байгаа. Тэгээ газрын зурга эмхтгээд тэрнийхээ дагав ингээд явсан. За, одоо эн чи одоо би буруу явцсан. Ганцх төрүүлээд усаараа явах замаа, зүв замаараа явж байна. Одоо энэ бол ерөөсөө машин зам байсан газар ингээд усанд автсан байж байгаа юм. Манусыг буцах үед энэ бол бүгээр ингээд усгүй болсон байсан шүү дээ, тийм ээ. Танихгүй арга болчихсон. Яг бидний хэлж байхад тустай олцсон. Энэ жоохон ийм аврал юм гээд одоо орчлоо, хүчтэй орчлоо. Тэгээ шоололж байна. Яа, ингэж нэг туулын мурах мань нэлээн шиг үү гэсэн ч бас нэг ин хэсэгч мац замтай учиртай газар ч бас. За, эхний гарам дээр ирж гинөө. Аягийн шүү тэ. Яаж үдсэн хүн болгон мэддэг аа гэх бидээ. Энэ гарам бол нэлээн ширүүн урсгалтай үе юу байсан. Бороо их орсон урсгал ширүүн. Том дугуйтай. Ус чихтэй байсан да. Том дугуйтай монстра төрүүлж ар гэж дахиж байна. Энэ юу яасан л да? Нөгөө голын ихэнтэй ойрхон хэсэг дэ оо голын дээд бий учраас бороо орсон ч гэсэн бас нэг татарцсан байл тийм ээ. Чи бас нэг шууд одоо яг Улаанбаатар орчимд бол юу гэсэн улаан нар ирж ирсэн чинь туул гол юм байна. Энэ хэсэгт бол яг машин бас нэг хөвсгийгээд гараад чинь бас нэгэн бас бид нарт боломжийг олгосон шүү. Энэгээр бас гарч чаддаг бол одоо яана гэж бодож байсан шүү. Сүүл гарсан биш. Жохо урсах шахсан. Тийм. Усны усны юунд урсгал цохиулах байлтай болж ирсэн. Хүмүүс шалч. За, ингээд нөгөө хаг туулын бэлчээр ороход бол одоо саний гарнаас цаашаа бол нэлэнхүүтэй шавар байдаг. Одоо энийг бол явж үзсэн хүмүүс бас биднэрээ хэлэлт юм гэдэг тийм ээ. Тэр энэ шаврыг бол ерөөхдөө бид нар нэг жоохон халаалттай үе байсан, сэтгэл хөөрөө байсан. Аялал бас дөнгөж эхэлж исэн, урам зориг гөр бол их байсан, ядраагүй байсан гэхтээ. Энэ бол хамгийн эхний том шавар бидүүсийн суул үлэн яасан. Энэ хүртэлх шаврыг бол би догт санахгүй байгаад буцахтай ийм газруудаар явж илүү гэж маш их ярилцаж гайхаж исэн. Яг энэ шаврын дээрээс эхэлж бид одоо бичлэгүүдийг ингэж хийж эхэлсэн юм шиг байгаа ма тий. Тэгээ ер нь нэг энэ аялалч юм асан гэдэг. Нэг энэ бол бас нэг бичлэг хийгээд байгаа юм асан нэг тийм түүртэй үе байна тий. Завтай үе тий. Завтай үе. За, завгүй яг ингээд бүр ингэ чинээндээ тулцсан мулцсан шаврууд дээр бол үнэхээр бичлэг хийгээгүү яг ингээд нөгөө машина гаргах цаашаа өргөдлөөс одоо нэг цаг алдахгүй явах дээр их анхаарч ирсэн учраас ихэнх гой гой газрууд бас бичлэггүй үлдсэн байгаа гэдэг бас нэг төдрийн үдээс хойш явж ах шиг байна тий. За, энэ төдрүүдээс бол шавруу үргэлжилсээр л байна тий. За, энэ нөгөө бидний бас нэг юм юу байгаа. Либо хоёр либоток зэрэг татчихж байгаа. Энэ бол нөгөө нэг либотокны эргэлтийг одоо хоёр дахин хурдтаж одоо шавраас хурдан гарах гэдэг маневр гэж юм. Хоёр дахь нь болохоор энэ шаврууд маш урт үргэлжилсэн шаврууд байна. Тэгэхээр нөгөө машин татчих байгаа машин маань нөгөө шавраас гарч ирэхгүй болохгүй. Тэгээд ирэмжийн үүсгэх үүднээс болсон гэдэг хоёр либотыг тултал сунгаж байгаа л тийм ээ.
Багийн артлын лаборатори сунгаж байгаа. За энэ гам баяртай хүм машин татаад гарах шүү дээ. Юу яртай байсан тий. Нэмэр яртай дээ. Энэ юу хүч авах боломжгүйгээр ингээл дараагийнхаа шаврал орчод учраас одоо ингээ харахад болж байгаа бол харагдаж байна яаж юм. Тэгэхээр шавар гэдэг чинь угаасаа шаврал юм чинь. Ямар ч тохиолдолд хаана очиж зуурхыг хэн ч хэлж мэдэхгүй шүү дээ. Энгийн зам гэж байхгүй. Бүгд дандаа юм шавартай. Тий. Шавар дундуур нь бас хамаагүй шууд дайраад ордохгүй. Чулуутай. Цул чулуу, ирмэгтэй чулуунууд, доогуур зөгчхөр шавгуур чулуунууд гэдэг ингээ. Тэгэл энэ замууда төрүүлж явгаа явж хараал тэгэл чулуунуудаа тайрн тэрүүгээр нь энийгээр нь явгаал. Харандаа ярцгаагаал. Тэр бол одоо энэний дараагийн үе дээр эхлэх штеп. Бид нэр энэ хэсгэр бол үнэхээр энэ бол дайраа шатсан штеп тий. Машинасаар нь буугаагүй тий. Энэ хэсэг бол их тун гайгүй явжсан. Үй. Тэр дараагийн нэг том үдээс хойш бүрэнхий болохын алдад очдаг шавар бол эйгүү байсан тийм ээ. Яа ингээд энэ яваар жоохон зам ингээл бүтлээ. А бас энэ зуны зам чинь бүгдийн замаас илгаатай. Бид нэр бас явж үзээгүү. Бүгд л энэ хэсгэр бид нэр мөсөөр явцсан. Тэгэл энэ зам одоо гол гарах дахиад гол гарна гэхээр одоо яана гэсэн. Энэ гол их хөргөн харагдаж ирсэн. Айгүй урт газраар ингэж усаар явж дээшээг. Тэг урсгал сөрж гарч ирсэн. Урсгал сөрж гарч ирсэн санагдах юм. Одоо миний нэг бүтгэн дээр байдгийн тэр яг тэр гарны талаас орж ирэхэд бол бас л хамар даваал орж ирж ирсэн шүү дээ. Юуны замаа хайж бидэд нилээн дэше доош явсан л та. Тэгээ явган хүн явуулж, туулуулж ич замаа тоглосон байна. За зам одоо ер бид нөхцөл байдал бол одоо мод одоо юм шигүү болж байна. Торлог ихтэй болж байна. Ер нь бачуухан болж эхэлж байна шүү дээ, зам бол. Энэ нөгөө бидний буцахтаа шууд дайраад гардаг тийм. Яга очихтаа олуулсан тэр шууд дайраа гарцсан гэх гайгүй байсан юм шиг байна тий. Ингээд торлог байхгүйгээр хөндлөн мод их тэгэнцэн унтсан. Том тэмдэг ухаад газар нэх гүн шавар нөх үүсцэн байсан. Энэгээр бол яг анх үзэхэд боломжгүй байсан. Буцахтаа бол дайраа гарцсан байна. Ер нь бол энэ хууч машин явж ирсэн үрэлэлээр ийлтэй юм л шүү. Хэрэгтэй очихдоо бид нэлээд тойрох тийм маневртэй явцсан. Сүүлдээ буцахтаа бол тэгэл дайраа гарцлаа гэсэн. За ингээд нөгөө халтуулын бэлтгэл дээр ирсэн байна. За энэ хүртэлх зам бол нэлээд бас чангалчиж өчтдөг. Энэ шавруудыг тойрох гэж хүмүүс бас нөгөө юдгийн даваа гэдгээр бас явдаг тийм ээ. Бид нар бол тэгээгүй шууд. За энэ манай багийн манай нийт одоо юунууд энэ аялагчд байна. Зураг авч байгаа юм чинь. За зураг авч байгаа баруун гар талаас, юу зүүн гар талаас. Зураг авч байгаа юм байна хинтээ. Жавха. Зураг авч байгаа энд л ороагүй. Гурван машины 9 аялагч явсан байгаа. За баруун гар талаас. За баруун гар талаас зураглаач. Дав дэлгэр далай. Тэгээд Батболд Нокс. Нокс хачта юм бол. За тэгээд ганц хүмний бие. Аа, Гам баяр, Ям баяр, Бат баяр гээд. Гээд бат чаргал. За. За ийм хүмүүсийн бүрдүүлтэй бид тэр ингээд хагдуулын бичлэгтэр амжилттай ирчээд байж байна. За ингээд манай багийн одоогийн байдлаар амжилттай явж хаг туулын бэлчир дээр ирсэн байна. Хаг туулын гэж болох юм хэвээр л та. Хаг туулын. Аа. За энэ гараагүй. Бид дүр ашиг юм. Аа. Нэгээ цайлаад. Цаашгаа. Зөв. Ашиггүй замтай суучаад. Шидэл өцгөж байна. Түшээ гэж юу? Бид юм. За, хилээ. Я ингээд хагтуулын бэлчрээс цаашаа явж байгаа байдал байна. Сайхан тэгээд айл шавар ус шалбаг намгаараа үргэлжилж байна. За энэ цаашаа бол зам бол үнэхээр хэцүү болж эхэлж байгаа. Одоо үндсэн одоо шавар хад чулуу мод цоог энэ дээр нэмэгдэж байгаа зүйл одоо
хаг хөвд гэж нэг хэцүү юм одоо эндээс хэлж байгаа. Хөвд төл юу гэсэн дугуй шиг чин дандаа тэнхлэх дор юм тулаас таа юм гэдэг бол юу гэсэн машинд бол асар их ачааллыг үүсгэж ирсэн. Яа ингээ харахад хэдийгээр ингээ туураа ч юм шиг харагдж байгаа гэвч буугаад явхад ингээ шалчих балчих гээл те. Юусоо л ингээ намаг байгаа хгүй хэдийгээр юм дэлхи газар ч гэсэн тийм ээ. Тэгэл энэ хөвдөн үуч одоо ингээ харахгүй дугуун дээр шилдэг ингээ босчих гэдэг юм байна. Нөл намаг нь унал хийж байгаа. За манай хоёр та энэ нөгөө унах чигээ тал руу либотчихж байгаа болохоор бас нөгөө талд нь хөндрүүлж байгаа юм те. Тоохай нь одоо энэ хоёрыг тийм сайхан шавардаж өгөөд боллоо та. Ийм туухай ихэл их хэрэгсэн бай тээ. Энээс хаш өдөр нь баян туухай хэрэгсэн шүү. Дали газар байна. Одоо энэ дэс бол хазгаа болоод юу гэсэн өнөмлөхүй хазгаанууд их байгаа. Тэгэл хазгаа дээр шавартай гулгаатай болохоор ямар шүү болдог үлдээдээ тийм ээ. Дараанаас нь чулуу залгаал тийм ээ. Эвгүйгөө хорц үзүүртэй гэж чулуу нэг хазаа живж байгаа чулууч нь одоо маш хүн төхөө үүсэж байгаа. Тэр тохиолдолд одоо хүнээр туухай болоод бийхгүй бол бүр модноос ингээд дундлын багнасаа модноос оосролж байгаа хүртэл одоо тэгж явж исэн газар байгаа шүү дээ. Чулуунд дугуй зүсэгтэй бүгдээрээ дугуйныхаа хийг чинь сайн тэгж байна. Тэгээ нэг дугуй бол хагарсан чаглалаас гарсан. А энэ чулууны замаар явхад бол за машина чиглүүлэгч маш сайн чиглүүлж иж хоорондоо айгүй одоо юу гэдэг нь яг багийн ажиллагаа хийж ажил явахгүй бол энд өөрөөр бол зүгээр дан машин ганцаараа гэдэг явна гэдэг бол ойлголт байхгүй. Энд бол ерөөсөд цэвэр ингээд 9 хүний багийн ажиллагаагаар л энэ замыг дуулж явж байгаа. За энэ чиглүүлэгч иштөр мөнүүд ерөнхийдөө хаг туулын бэлтрээс шаашаа бол хагийн ар нь орлол алхаж утсан гэхэд болно. Машина за нааша за баруун зүүн гэд чиглүүлээд л үндсэндээ бол алхаад очицсан байгаа. Энэ чулуун дунд автомат хороо бих юу сайн давуу тал. Тэгээ давуу талтай санагдсан. Механик болохоор олон чулуун дунд зөөлөн аль болох зөөлөн гарах гэж хоонс гисгэж инээ тэр гэсэн перда ирэх асуудал байдгийн байна лээ. Айм шох одондээс харж байгаа саних шиг юм шох шох чулуун утга ингээл л гарч саялд баг тэнхлийн даур зөхөд гарч байгаа да энэ. Эхлээл эхлээл түн тан гихтэн л яс автлын сүулдэ ч одоо бүр тоохоо байлаа цайгаал тэгэл. Тэгээ нөгөө өвсөн дунд ингээд шавар дунд чулууны орой харагдана гэдэг бол их аюултай. Бид нар дугуй бол бас шавар 50% шигдээд орж байгаа тийм ээ. Тэр тохиолдолд бол зөхөх магадлал маш өндөр байдаг шээ. Машин дэлгэцэн нөгөө төлөв га. Эй. Иймэрхүү бүгдтэй хөөрхөн залуучуудтай хав зөв чинь аа. За нэг. Нэг хагаар явжтай нэг баруун тишээ цөмөрж ижилээ. Тэрнтэй айлхан дахиад баруун тишээ цөмөрж орлоо доо. Энэ чинь цог өгдөг юм шиг. Тэ. Найса. За ингээд одоо эндээс бол уулын уус одоо хэрхэн орж ийн те. Шавар намаг одоо нэг борооны л үрдүн үр дагуурдаг энэ харагдаж байна л да. Үгээр одоо ус ул маш их байсан. Урсгал ус энэ уулын ус ул аягүй их урсж байсан. Зураг бичлэг бол их хэцсэн яг энэ дээр нэх ороог байгаа. Тэг яг энэ өдөө өгсөж байгаа байдал бас тэгэл өгсөлт нь бас аягүй дали эгүү моментод бол бас их тааралдаж исэн. Тэгээ тухайн үрт нь бас бичлэг хийж чадаагүй болцсон хэдэн бичлэг маань ингээд л байгаа гэж хөтэ. Энэ гол дагж явж байгаа нисэг бол их хүнд бас их чулуу ихтэй. Тэгэл байсыг аль шаврууд, хазгаанууд ялангуяа голын хэрэг дэх харж юм. Байсыг л хазгаар орчдөг. Тэр л их хинцсэн. Гулсаал доош шаачна уу. Гулсаа доош явахта доод талынхаа дугуйгаа ер нь чулуунд очиж хийгдэлчих гээл одоо сайн багийг харж байгаа тул шох чулуунууд дээр ойлголгож энэ гэдэгт бас том дугуй болохоор бас давуу тал байна тий. Тэгээ энэ супер свампер бол мундаг юм бэлээ тий. Тэр шороо чулуунд тэгээд бас хийг нэг зөөлөн байсан баг байсан уу тий. Дараалт нэг багтай хэлцсэн.
Айгуу давгүй явж ялла. Өндөрлөө тийм том дугуй тавьчих юм бол их айтайхан юм шиг санагдаж байгаа. Гэхдээ тэр хэмжээгээрээ бас хурд том дугуйтай байсны хэрэгээр хурд багасдаг юм байна лээ. За одоо бид нар нөгөө хүмүүс яриад байгаа мэрэгэн хөтөл гэдэг юм тэр айдл одоо явж байна да. За энэс чашаны даваа даваал нөгөө ахаа конгоийн бэлчээр орно. За энэ гол чинь бас нэлээ 2-3 нааш цаашаа гарцсан баг шүү те. Хаан урагшаа сууж бариад буцаж татчих хэрэг гээл. Тэгэл боо юм бол сууж исэн санагдаж байна. Бас тэр үеийн хэцүү хэцүү хөдлөг бас байхгүй те. Хүнд үед нь бол бүгд ажилдаа орцсон. Энд чинь бичлэг хийгч завтай хүн байхгүй. Ерөнхийдөө ингээд нэг удсан тухсан маягийн мартанууд л бичлэгүүд л орсон байна. За энэ одоо энэ яг гарам энэ машин явсан мөрөөрөч мөх юм одоо энэ яг морин замынхаа чавраар орхоос өөр аргагүй. Торлогон доондор тойрыг бол бүөр хүнд байдалтай тулгархаар одоо ийм шавар энд байдгийн юм лээ. Энд бол одоо маш их хугацаа авсан. Аз болж ин цаашаа явхад бол энэ оосролсон хад бол их тулхтай хад байсан бол чатал одоо амжилттай гарсан. Харин нааша ирэхэд энэ дэр бол ер нь 3 цаг майтсан шүү дээ. Тэ. Хаднаас уян гол хад нь суураал тийм ээ. Ер нь хэцүү байсан. Одоо энэ төлөв маажид гарахгүй ботчих л гарна. Хөө сонголт байхгүй. Либетикний хүч юуг бол нэлээд шалгасан энэ шавар дээр чинь монстр маань төрүүлж гараад эргэж бид хэдийг либетиктэж хоёр давхар а бүр нөгөө юу ашиглаж гарч исэн. Оролик. Оролик ашиглаж гарсан. Энэ оролик бол ер нөгөө либетикний хүчийг нэг дахин нэмэгдүүлдэг ажил бодолтой. Тэгээд либетикнийхаа хүчийг нэг дахин нэмэгдүүлсэн байхад хүртэл гарч чадахгүй тийм лаг руу орж ийсэн. Тэр тохиолдолд ингээд нэг хоёр дахь машиныхаа либоткийг урдаас нь зүүж мөгөө. Ингээд 3 либоткийн хүчээр татсан утга гэсэн юм их байна. Тэгэл энэний үр дагавар нь ирээд яхад одоо чулаакийн тэмээнь гарна эсвэл одоо төөлөх мөлөхгүй бол ер нь жижигдсэн багч шүү дээ. Ер нь бол хүнд аялласан шүү. Тэгээ мэдээж ийм их аялд бол машин техникийн нөгөө бэлэн байдал бас юу бол аюу шаарддаг юм байлээ. Бас чанг шоу ингэж явахч. Саяны хол үлгийн шууд тэмрээд авч байгаа үстэй тий сондуулыг. Тий. Тэгэл сондууланда тэглээл. Зогсож байгаа. Сондуу тэглсэн сондуулаа ингээд хусаал гарч ирж байна тий. Одоо ганц хэм бичлэгтэр бүр тод гарндуу шавраа түрэл. Тэгэл ингээд машиныхаа дугуун дор юм явж байгаа л 2-3 давхар чирэл. Либетктэй. За би одоо сүүлд нэг хоёрыг одоо ухаж ухсан газар л бол олж байгаа юм шүү дээ. Тэгээ одоо нөгөө шаврыг бол ингээл түрээл гарч. Миний урд ингээд нэг сондуулт тулсан байгаа. Тэгэл тэрийг одоо ингээл түрээл гарч ихээс арга байх. Энэ одоо ингээл орой болт нар жаргаж шүү дээ одоо. Тэ? Энд дээр нэлээд уудсан л да байтээд. Нэлээд цаг авсан. Цаагаар гарах уу яах вэ? Нэлээд сайн харж аж бүгдээрээ дайрч орч. Тэгэл дараа нь би нэг гаргал. Энд дээр нэлээд цаг авсан. Ер нь бол либетикний хүчин чадал бол нэлээн шаардагдж байгаа юм байлээ. За тэгээд энэ шавар гараад одоо өксүр шаврууд руу одоо саяны нар жаргаж байгаагаас бүрэнхий болоод харанхуу холт өгдсөн байгаа. Тэр өксүр шавар бол одоо ер нь хазгай мөри болчихсан гол тий. Өксөж явж явах чад өксөж ядчихад хөвдөн дундор өксөж ядчихад дахиад шавар тий. Тэр бол бас хэцүүсэн юм. Тэгээ чанга байсан чанга. Тэгэл доош алдчих вэ яачих вэ ичих вэ гээл биднес чинь нэлээд зайтай зогсож байгаа л тэгэл дайраал. Миний санаа бол ерөөсөө зорьсондоо тэр даван дээр гараад дэр нь хонцчих юм бол маргааш нүргэтлээ шавар үтээхгүй бат нэг хэсэг амсгийх юм болоо гэж одоо бас даван дээр гарчих гэж та нарыг зүтгүүлчихсэн багхгүй тий. Тэгээ тэрэндээ ч бас өрсөн. Яа за ингээд эхний өдөр аял одоо эхний өдрийн аял одоо нүүгүүр өндөрлөөд сайхан орой буудлаад ингээд галаа тойроод хоол цайгаа идээд ингээд нилийн сайхан од гисэн сайхан шинэ байлаа.
За одоо ингээд хоёр дахь өдөр аялын хоёр дахь өдөр нөгөө хонсон давансаа уруудаад хагийн голоо дахиад гарч байна. Хин гэдэг нь ч тийм даваа л хийжээ. Энэ давааны нэрийг одоо би сайн санахгүй наа. Дуутын давааг гэж байна. Дуутын. Дуутын давааг гэдэг. Дуу за. За чи сайн мэд юм байна. За. За энэ давааг даваал одоо цаашаа голынхоо одоо ихний зүгээр зүүн талын барайл явж байгаа юм шигтэй. За ингээд ээлж садын өмнө бид бүгд хэрэг зогсож байна. Жаалга гарах гэдэг ингээд байцгааж байна. Хайлаа сайхан байна. Хангай дэлхий баян хангайстай, аимшигтай сайхан. Ногоон ус ихтэй. Харахгүй дээ. Олон хоног бороо гэсэн юм чи. Манай найз сэтгэл санаа ямар байгаа юм бол дуун цаашаа орчихвол хөөх юмтай яваал санаа нэг зовж байгаа л та. За за нөгөөд бид гарчлаа да. Эндээс хашиг замгүй болсон шүү дээ. Замгүй ер нь замгүй тэгэл зам засаал байх болох л явхаар машин байв. Машин явж байгаа газар байна. Ер нь нөгөө зам сонгох торлогон дур явчихаар газрыг хайхт бол маш их хугацаа ордог. Эхний өдөр бол ер нь замын 70% явцсан тийм. Хоёрдугаар өдөр 20% явлаа гэхэд бүтэн өдрийг зарцуулаа хийсэн. Тэр өдөр ерөнхийдөө ингээд зам байхгүй, замаа хайж байгаа хугацаанд л орчиж байгаа шүү дээ. За энэ бол одоо нэг өөрийн хадан дундуур яг л сонголт байхгүй орохоор хэсэг дээр ингээд гүүр маягийн юм засаал тийм. Одоо энэ мөрөгцгийн чинь дээгүүр нь орж дайрж гарыг гэжсэн боловч хит огцсон байсан учраас болоод энэ доогуур нь тарж орцсон шүү дээ. Тэ мэ? Тэр урууд бас шаа шаа гэхдээ тэгэл хатан дундуур дахиад шавар тий хамаагүй дайрчж болохгүй тэгэл энэ анч манч зүйл хэрэг болсон шүү. Энэ өөртөө хийсэн анч байгаа бас нэмэр болсон нь болсон. Энэ хүүдэн замын байдал ингээд нөгөө шавартай байснаа үргэлжлээд том том хаднууд гарч ирээд улам хүндэрсэн байгаа. Цаашдаа бол шиг явах боломжгүй болоод бидээ өөртөө замаа засах тайрах маш олон л аргыг хэрглэж авсан да. Тэгвэл сайхан үсэрч байна тийм. За одоо ингээд нөгөө үндэс одоо яг тайгруугаа мод руу орж эхэлж байгаа юм чи одоо энэ дэс эхэлж байгаа. За мод руу ороод жоох явгоод нэг хэсэг бол одоо юу ятж байгаа. А нөгөө юм том том хадтай асгатай хэсгээр одоо яа харахгүй явахос өөр аргагүй болж байгаа. Энийгээр явахгүй вэ гэхээр хитрхийн хазгаан мөртлөө мод тулаад чинь доогуура намхтай олчихно бас надтай ерөөс гайгүй явчихор нэг жимтээс гэнэл энэ хатан дундуур байгаа шүү дээ. Тэгээ том том борж байгаа хатан дундуур шүү дээ. Зэргээрөө зүтгсэн дээ зүтгсэн. Тэгээд нөгөө доогуур тулчих юм дээр ингээл чулуу өрөөл юм хүм маркер нэг хэсэг бол үнэлж авсан байгаа. Нилээ урт газар ерөнхийдөө ингэж хад дамжиж нилээ хэсэг зам бол энэ тэр чигээр ингээл юм чулуунаас чулууны хооронд авирах маягтай явсан байгаа. Энэ дэр бол маш их хөцөө алдсан. Танаас нь жаахан түлгээд өгч. Түлгээд өгч бай, түлгээд өгч. Яа, хоёрын. Гурва. Ээ зү. Зүгээрээ, зүгээр, зүгээр. А одоо энэ хадтай хэсгээ өнгөрөө дахиад нэг хонж байгаа шүү дээ, баг явсаар гад. Тий. Тий. Энэ хэсэг чи бол энэ яг хазгаар орчиж байгаа юм л да. Энд бол нөгөө тууханы хэрэг бол маш их газар шүү дээ, тий. Дандаа газрын дээр нь хоёр нэгээс хоёр хүн зүүгдээс те. Бүр болохгүй газар нөгөө модноос ингээд урт нөгөө таталгаараад татж ирж байгаад нөгөө кавиныхаа дундлын тий дундлын багнаас оолролж байгаа л ингээл
баг алхуулаад алхмаар урагшлуулаад машина тгийж гараал. Одоо эн чинь ярьж байгаа шүү дээ дөрвөн бичлэгэн дээр гарсан шүү дээ. Одоо эн чинь 5 км-ийн цаана модноос эргээд 5 км-ийн цаана нуур байна гэдэг. Тэгтээ тэр бол агаарын шугамар шүү дээ тий. Тгийж ярьж ирсэн шүү дээ. За ингээд энэ нөгөө юуны зам дагуу бол юм жижиг нуур цөөрөм гэдэг. Энэ байгалийн үзэсгэлэн бол үнэхээр ээ тансаг байсан. Гол горих бол их юм билий. Гол горих тэгэл нэг гол руугаа орж байгаа их нөгцөм ирэхтэй хазгаа. Тэгээ зарим газар нүү ихцээдээ өксөж гарч байгаа хэсэгтээ дебот гэж гараал. Тэгэл юм хэцүү үед л их байсан. Энэ чинь нэг модон дотор очоод хаасан тий. Тэгээд бид нар чинь чашаа уулд энэ өдрүүд бол нуурандаа очиж гисэн тийм тэмүүлэл их байсан ч гэсэн яхаар байгаа байхгүй энэ хэсэгэн газар бол тутагсээр гал хонсон. Энэ бол яг тэр модноос эргэж байгаа 5 км бол тэр яг харахгүй ямар ч машин явж байгаагүй. Ерөөсөө тийм учраас бид нар бол урдталт нь хоёр хүнээ томилоод нуур хүртэл алхуулаад буцаасан байгаа. Тэр оронд замгүй зам явахд хэцүү байна гэж. Тэгээд явахд хэцүүг бид нар боломжтой болохын тулд өчнөө судалгаа шинжилгээ тэрүүгээр хийж чад. Тэр хэдэн уулыг олон талаас нь орж гарч ороож үзэж олоолаа хүмүүс бол тэгээд тойр аюу тарж халахж хоорондоо станцаар мэдээлчиж замаа сонгосон байгаа. Тэгэл зам хайж явах төсөл чанг басан шүү. За ингээд бид нар нэг орой хоол хийгээд нэг тойр суугаад нэг оо хон хоол хонсон байгаа да. За бид нар одоо битүү тайгад одоо ингээд 3 дахь өдрийг эхлүүлж байна да. За урд өдрийн зүтгэж бараагүй орхисон. Ягаад бараагүйг одоо энэ бичлэгэн дээрээс л одоо яг яруу дотор нь харж штэ тийм ээ. За зарим хүмүүс бас судалгаанд дуршаа явцсан байгаа. Морин бас нэг жоохон жимтэй. Тэгэхээр ерөөсөө энэ тайга дотор бол хамгийн их зүйл бол ерөөсөө зогсоо зайгүй унанг тийм ээ. Унанг манай бидний нэг онцлог нь ерөөсөө ямар ч ургаа мод ерөөсөө унгаагаагүй. Ерөөсөө унгааж болохгүй газар угаасаа тэгээд аль болох модгүй газрыг нь хайж сүлжиж унсан модуудыг холдуулж зайчилж тэгэхээр ботгоор ерөнхийдөө татаалд наашаач татаал явсан шүү дээ. За ингээд нөгөө одоо энэ хагийн ар нуурын наатлын босго гэж ярьдаг юм да бид нар бол ерөнхийдөө тийм нэр өгчөд байгаа. Тэндээ өрөөд ирлээ. Тэрний хагийн ар нуураас гарч байгаа голыг сая гарлаа. Одоо энэ нөгөө хагийн ар нуурын наатлын хавцал харагдаж байна. За ингээд нөгөө онгоцны зурвастаар ингээд амжилттай гараад ирлээ. Ингээд энэ бол ерөөсө хагийн ар нуур ирчлээ л гэсэн үг. За нөгөө туухаанууд ч одоо мөн үн. За энэ дээр бол нөгөө туухаа гэхээс илүү нөгөө хүмүүс манд лакатрын үүрэг гүйцэтгэж яваа. За урд энэ ирч хүчтэй явж ят одоо чулуу гараад ирэх үе нүх байх вэ тий. Дээрээс харж үндсэндээ машина чиглүүлж байгаа юм л да. За тэн тийм бартаа энэ тэр луга дараараа ингээрэ тэгэрэг үндсэн үүрэг бол ерөөсө чиглүүлж байгаа шүү дээ. За ингээд за бидэнд одоо ингээд нэг гайхамшигт хагийн ар нуур маань ингээд үү таалгаа нийлээ. Амжилттай машинтай ирсэн. Энэ бол одоо нэг өвөл анх бид нар машинтай ирж исэн. 100 одоо бид нар анхны машины мөрийг ингээд гаргалаа. Энэ бол одоо яхаа аргагүй анхны тохиолдол. Тэ мэ? За алхаад ирсэн нэг нь би мий одоо усан дотор аль хэзээ нэ зогсцсон ирээсэ. За ингээд бүгд аль бие усаар хагийн ар нуур дээр машинтайгаа ирж мөрөө гаргаж ин да. За ингээд бид нэр хагийн ар нуурн дээр амжилттай ирсэн. Түүхэн амжилт. Анхны түүхэн түүхэнд бичигдэн. Тий. Найзуудын аяллалын баг ингээд аль бие усаар жил бүр ийм өвөл зуны ийм одоо экстрим аяллууд хийдэг байгаа. Энэ удаагийн аялал ингээд хагийн ар нуурн дээр хамт олноо багаар очиж хүрээд тэндээ сайхан амраад ингээ өндөрлөж ин дэ авчил. Хагийн ар нуурн дээр ирсэн. Бид үргэ. Тань ирсэн байгаа хүмүүсэд баярлсан царайг жоохон харах байх үүтэй. А тэндээс нэг баярлалаа хоёр. Ийм гутай тэр. Ом ом гот. За энэ баярлсан царай нэг сэтгэлтэй. Сайхан байна уу? Аанх өвөл ирчихсэн тэрнээс шалтан жил болж удаж одоо ингэ зүүн ирлээ амжилттай.
нэг машин маань удахгүй ханаас ирнэ. Машинтайгаа анх удаага зам. Бас л анх удаага гэж бодчих. Бас л анх удаага. Батлагаатай анх удаа тий. Хүмүүс ярьдаг бол бүгдээс бол үзүүлчих зүрэг байхгүй батлагаа байхгүй. Тэр бидний хувьд бол батлагаатай анх удаа. Оо хийшээ хүүхт мэ тий. Баян баярцсан сараа нэг юм яа та. Аа баярцсан сараа нэг жоох юм ярив. Сайхан юм жирлээ. Зам хэцүү байлаа. Гэхдээ бид чадлаа. Хамгийн гол нь чадсан. Тэ чадсан. Тэ ингээд 27 оны нийтхэн өглөөгөр босчод. Энд нэг уугуул хоёр гар байна. Энэ иргэн дэх одоо уугуул болгоно. Өчтөр жоохон халснаа. Энд ерөөс засрын газар нэ нэ байна яг яриад өстөг. Сайн явж гинөө. За сайн явж гинөө. Энд одоо хаа байсан энд таарлах юм аа.